Сайн байцгаана уу? Шинэ өдрийн мэнд. Энэ өдрийн мэнд. 17 дугаар каталогийн мэнд. 2017 оны Oriflame Cosmetics компани 50 жилийн мэнд хүргэе. Oriflame Монгол компани 15 жилийн мэнд хүргэе. Тэгэлгүй яг хаа 2017 он бол үнэхээр онцгой жил байлаа. Бидний хувьд бол давхар ойн жил байсан. Тэгээд бүгдээрээ мэдж байгаа 17 онд бол бид нар маш олон үйл ажиллагаануудыг хийсэн. Бидний хувьд бол хийсэн амжилт бүтээсэн үйл ажиллагаагаараа энэ он бол үнэхээр Гайхалтай байлаа тий. Сайхан жил Маш байсан олон тийм ээ. зорилго нийтнүүдийн гайхалтай үйл ажиллагаануудыг зохион байгууллаа. Эсвэл Тэгэхээр маш 2017 оны туршлагатай. 1 сар бид нэр маш гоё угтаж авсан. Нэг мэдсэн чинь 12 сар болчихлоо. Ерөөсөө жил маш маш хурдан хурдтай өнгөрсөн. өнгөрлөө. Та бүхний хувьд ч гэсэн бас амжилтаар дүүрэн маш хурдтай өнгөрсөн байх гэж найдаж байна. 17 дугаар каталог бол өөрөө маш шийдвэрлэх каталог байгаа. Тэгэхээр хэрвээ бид нар яаж 17 дугаар каталогоо ийм үг өгдөг штэ. Яаж та тухайн оноо өгтөн дараа жил чинь танд яг тийм бэлгийг барина. Дараа жилийн өнгө төрх тийм байна гэдэг. Тэгэхээр бид нар яг энэ оны сүүлийн энэ 17 дугаар каталог маань шийдвэрлэх каталог учраас ингээд маш өндөр ач холбогдол өгөх хэрэгтэй байна. За тэгээд онцлог 17 дугаар каталогийн онцлог зүйлүүд маш их байгаа. Бид нар шинэ жилийн бэлгүүнүүдийг цуглуулах мөч маань байна. За тэгээд энэ каталог дээр маш их бэлгийн цуглуулгууд маань танилцуулагдсан байгаа. Манай энэ бэлгийн ширээн дээр бас харагдаж байна. Хүн болгонд бэлэглэх бэлэг байна. Эрэгтэй, эмэгтэй, хүүхдүүд, ээж, аав, найз нар гэх мэтлэн маш их бэлэг цуглуулах мөч маань энэ байна тийм. За тэгээд та өөрсдөө бас өөртөө авах бас их гой гой зүйлүүд байгаа тийм. Аксессуараас авахуулаад Хайраар шингээсэн гайхалтай хүслийн жагсаалтыг та зөвхөн Oriflame бүтээгдэхүүнээс авах боломжтой байгаа. Тэгээд үнэхээр шинэ жилийн дүр төрхөө маш гоё өрмөцтэй ийм гоё хийвээ гэх юм бол каталог дээр маань танилцуулж байгаа бүтээгдэхүүнүүд танд туслах байгаа. Тэгээ 17 дугаар каталог дээр хэрэгжиж байгаа хөтөлбөрүүдээ манай охтууд бүгдээрээ мэдж байгаа тий. Та бүхэн ямар ямар одоо хөтөлбөрүүд одоо байгаа маш тий? их бүгдээрээ догдолж байгаа нэг гоё хөтөлбөр байгаа. Үнч хэрэглэгч хөтөлбөр байгаа. За тэгээд жилийн туршид бол бид нар маш олон ацтангуудыг тодруулсан байгаа. За тэгээд 17 дугаар каталог дээр та 150 хийхээ бүү мартаарай. Хувийн захиалгын 150 балл бонусаа. За тэгээд 150 балл бонус дөрөвдүгээр улирлын туршид хийсэн хүмүүсийн хувьд бол зөвлөхүүдийн хувьд бол ацтан болох сая 500 төгрөгийн ацтан болох 500 1000 төгрөгийн ацтан болох боломж тийм боломж хүн байгаа. бүхэнд байгаа. Энэ нь бол маш гайхалтай зөв үйл ажиллагаа. Зөвхөн та ажиллаа хийснийхэн төлөө та сая 500 мянган төгрөгийн эрхийн бичгийн аздан болно гэдэг маань гайхалтай юу? Тийм, гоё штэ. За тэгээд нэг сарын одоо дундуур тийм ээ дөнгөж гараад бид нэр ацтан тодруулах байгаа. Тэгээд тэр үед бол үнэхээр аз ивэг та нартай Амжилт амжилт хүсье. болтугай. За мөн дараагийн мөн чухал мартахгүй байх чухал зүйл бол бид нар рекрутингийн үйл ажиллагааг дэмжсэн спонсорыг дэмжих хөтөлбөр байгаа. Тэгэхээр спонсорыг дэмжих хөтөлбөр маань 2018 оны 1-р каталогт дуусна шүү гэдгийг та бүхэндээ дахин сануулъя. Тэгэхээр тэр хүртэл бид нар хоёрхан каталогийн хугацаанд идэвхтэй рекрутингийн үйл ажиллагаа идэвхжүүлээд идэвхтэй зөвлөхийн сангаа арилжуулаарай гэж та бүхэнд дахин дахин хүсье. Нэгдүгээр игнэндээ маш олон хүнийг урьж шинэ жилээр танаа гэрт те та очисон газартаа бүх хүмүүстэй энэ боломжийг санал болгоод тэгээ маш олон хүмүүсийг нэгдүгээр игнэндээ түншлүүлснээрээ бид нар 5 дугаар каталогийн хаалдар бас нэмэлт одоо санхүүгийн Урамшууллын дүнгээ өсөх нэмэлт боломжтой байгаа. авах юм байна. Мэдээж хүн бүхэн одоо 17 онд төгсөж байгаа тий өөрийнхөө зорилгыг мөрөөдлийг хичиж байгаа тий 2018 онд би одоо хичнээн төгрөгийн орлоготой болох юм тий хэдэн төгрөгөөр юу худалдаж авах юм ямар аялалд явах юм гээд бүх мөрөөдлүүдээ бичиж байгаа. Тэгэхээр эдгээр мөрөөдлүүд чинь бодит болоход бүх энэ хөтөлбөрүүд тусалж байгаа. Дараа нь нэг онцлог онцгой хөтөлбөрийг манай Маргарита За менежер маань тэгээд онцлно. дараагийн онцлог бидний хөтөлбөр юу вэ гэхээр медаль цуглуулах хөтөлбөр байгаа. За тэгэхээр медаль цуглуулахдаа бол бид нар одоо энэ каталогийн энэ шар хуудастай, шар бичгтэй хуудасууд дээр маш гоё гоё медаль цуглуулах оноотой бүтээгдэхүүнүүд байгаа. За тэгээд энэ хөтөлбөр маань юугаараа онцлогтой байгаа юм бэ гэхээр шинэ жилээр бид нар маш олон хүнд бэлэг бэлгэлдэг. Цагаан сараар бид нар маш олон хүнд бэлэг бэлгэлдэг. Тэгэхээр тэр бэлгийг цуглуулах тэр боломж бол Oriflame компани одоо санал болгож байгаа. За тэгэхээр ерөөсөө бүтээгдэхүүн худалдан авалт хийсний араас танд одоо бэлгэнд бидний домог болсон Oriflame компани домог болсон бүтээгдэхүүнийг бас авах боломжтой гэдэг чинь сонгож авч тий. Одоо дуртай байх уу? Мэдээж хэрэг дуртай байлгүй яах вэ? Бестселлер бүтээгдэхүүнийг та яг зөвхөн бүтээгдэхүүн захиалсныхын төлөө яах нь авах боломжтой байгаа. Бид гурвын хувьд ч гэсэн энэ каталог дээр бид гурвын хамгийн дуртай бүтээгдэхүүнүүд гарсан байгаа. Тэгээд миний хувьд бол хамгийн дуртай бүтээгдэхүүн юу байгаа вэ гэхээр үнэртнүүд дээр маш их медалууд байсан. Тэгээд энэ үнэртнүүдийг би бас хүмүүсээ онцолж ирээсэ гэж хүсэж байна. Дараагийн нэг онцолж байгаа бүтээгдэхүүнүүд бол нөгөө эрчүүдэд маань зориулсан маш олон бүтээгдэхүүнүүд байгаа. Бидний урдч байна те. Хайртай хандаа, найз залуудаа, ахтаа те, аавдаа бэлэглэх бэлгийг бид нар яг энэ каталогоос цуглуулах бүрэн боломжтой байна. Харин шингээсэн дулаахан бэлгийн Oriflame-тай хамт сонголтоо хийгээрэй. За мөн 2018 оны 1-р каталог нь маш чухал каталог байгаа. Яагаад вэ охтууд? Он эхэлж байгаа. Он эхэлж байна. Тий, оноо бид нар яаж эхэлсэн вэ? Тэрнээс маш олон зүйл шалтгаалж идэг. Хугацааны хувьд бол гайхалтай тийм 28 хоног бид нарт байна. 28 оны хугацаанд та амжиж авах хүслийн бүх бэлгүүдээ хямдралтай байдлаар худалдаа авах боломжтой. Ерөөсөө л нэгдүгээр каталог бол тэр аяараа хямдрал. Хуудас болгон ерөөсөө л маш гоё гоё бүтээгдэхүүнтэй тэг хуудас болгон хямдралтай байгаа. Та өөртөө хэрэгтэй хэрэгцээтэй дуртай бүтээгдэхүүнийг худалдаа аваад маш өндөр үнэтэй хэмнэлтийг хийх боломжтой байгаа шүү. Тэгэхээр энэ бол бас цагаан сарын бидний монголчуудын хайртай баярын бас бэлтгэлийн каталог байгаа. Энэ дээр бол бид нар маш их тухайн хүндээ таарсан одоо хамаатан садандаа таарсан бүх бэлэгнүүдийг бол авах боломжтой байгаа шүү. Бүгдийг нь авмаар байна тий. Бүгдийг нь авмаар байна охтоо. Тэгэхээр яг хоо ерөөдөө одооноос хүн болгон үзээ төлөвлөж байгаа бах тий. Ямар бүтээгдэхүүнүүдийг ямар хүмүүстэй санал болгох вэ гэдгийг одооноос төлөвлөх хэрэгтэй. Тэгээд он гараад мөн адил үнэн ч хэрэглэгч нарын маань хөтөлбөр байгаа. Тэгээ тун удахгүй. Вау. Байгаа мó? Байлгүй яах вэ? Мэдээж энэ хөтөлбөр маань үргэлжилсэн. Ягаад вэ гэхээр маш олон хэрэглэгч нарт энэ хөтөлбөр таалагдсан. Өргөжлүүлээд энэ хөтөлбөртөө ч хамрагдах сонирхолтой байгаа гэсэн мэдээлэл авсан тийм. Лидерүүдээс ч гэсэн юм сэтгэлүүд ирж байсан. Тэгэхээр мэдээж бид нар хүмүүстэй зориулаад 18 онд үнэн хэрэглэгч хөтөлбөр минь байна. Өргөжлүүлээд бидний мөрөөдөл бизнесээр байх болох юм байна. Сюрпризүүд бас байгаа юм байна. Байгаа. Тун удахгүй бидний тухай мэдээлэл хүргэх болно. За тэгээд 18 оны 1-р каталог маань өөрөө маш их шийдвэрлэх каталог байгаа. Юу нэлээ? 2018 оны менежерүүдийн олон улсын хурал маань 1-р каталогоор ингээд болцолт хугацаа дуусгаж байна. Цаашаа сонгогдохгүй. Тэгэхээр эцсийн хугацаа бол 2018 оны 1-р каталог. Яна тэгэл 1-р каталогийн хаалтаар одоо нөгөө пассвортынхаа цуглуулгын материалаа цуглуулах үйл ажиллагаа тэгэл тийз гардуулт яа нэрээ ингээл ерөөс ингээл ус босоод л хэлэх юм аа. Сард Хорватад харин тийм ээ. Тэгэл ерөөс Oriflame компани боломжтой тэр сюрпризүүд бол хизээч дуусахгүй. Байнгын байж идэг. Тэр бидний хувьд бол 2018 он бол 4 4 7 хоногийн хугацаатай Хорватын болзол бол 1-р каталогоор хааж байгаа. Тэрэн дээр амжилтаа сайн бариад нийт мэрэгсэн рекрутингийнхэн тоололд анхаарлаа хандуулад тий юу дутуу байна өөрийнх нь зүгээс бас хяналтаа тавиад компанийн бүсийн менежертэй ажиллах юм бол бид нар 5 сард Хорватад хөл тавих нэ. За тэгээд яг л хоёр каталог үлдлээ дээ манайхаа 17 1 1. Энэ хоёр каталог амжилттай хадгалах хэрэгтэй менежерүүдээ үргэлжлүүлээд бас нэг сюрприз нь байгаа штэ. Юу лээ? Юу лээ? Юу лээ? Юу лээ? Зөвхөн Хорватын менежерүүдэд Хорватын болзол биелүүлсэн менежерүүдэд зориулаад хөтөлбөр зарлагдана. Энэ бол он гаргаад байгаа. Тэгэхээр мэдээж өнөөдрийг хүртэл амжилттай ажилласан хүмүүсийн хувьд бол энэ амжилтаа ахиулаад цаашаа дараа дараагийн Oriflame аяллуудад аялах, тийм хурлуудад оролцох орлогоо нэмэгдүүлэх боломжууд нээлттэй байна. Тэгээ та бүхнийг 18 онд маш тууштай, хариуцлагатай, мөрөөдөлтөө өөртөө зорилготой үнэнч байгаасай гэж хүсэн өрөөмөр байна. Охтуудын зүгээс бас тэгээ мэдээж хэрэг болоо бизнес тогтвортой байж иж бид нар амжилтанд хүрнэ тийм ээ. За тэгээд би өөрөө ганцаараа бизнестэй амжилттай байхаас илүү бид нар баг олноороо олуулаа амжилтанд хүрсэн тэр бол үнэхээр том аз жаргал байгаа. За тэгээд та нартаа одоо маш их тогтвортой, маш олон хүний мөрөөдлийг биелүүлсэн оныг угтаасай гэж хүсэж ирмээр байна. За мөн бүтээмжийг нэмэгдүүлж байгаа гайхалтай энэ шилдэг бүтээгдэхүүнүүд маань бол хангамж бол хангалттай байгаа. Тэгэхээр бид бүгдэд одоо зөвхөн яах нь зорилгоо тавиад урагшаа явах л үлдэж байна тий. За тэгээ мэдээж хэрэг бидний одоо бүгд хайрладаг Wellness Life Plus хөтөлбөр Novage-ийн багц бүтээгдэхүүнүүд бол хангамжийн хувьд бол хангалттай байгаа. Энэ дээр бол бид нар маш сайн 2018 онд бол ажиллана гэж бодож байгаа. За тэгээ дээрэс нь бол 2018 онд бидний хувьд Wellness-ийг Одоо их өндөр түвшинд өндөр түвшинд аваачих. Маш олон хэрэглэгчдийгаа өдөр бүр эрүүл дадал руу нэвтрүүлэх, туслах тий маш олон хүнийг хамруулах маш одоо ач холбогдолтой чухал жил ирж гин гэж бид бүхэн бас үзэж байна. Тий, бас нэг тесрэлтийн бүтээгдэхүүн байгаа шүү дээ, тий. Юу лээ? Юу лээ? Энэ бол Knowledge Man. Эрчүүдийгээ харилцах цаг маань ирсэн байгаа, тий. Эрчүүдтэй хайртай, эцэг эхтэй, дүүнертэй хайртай, сайхан булбраа арьстай болохыг хүсэж байгаа бүх бүсгүүчүүд нь би лав каталог нэгтлээ шууд авлаа. Би ч гэсэн хүлээж байна. Бүр хэдийг авна гэж бүр 5-ыг ав. Хин бэ гэхлээр ахта аавдаа гэл ингээл ингээ бүгд нь нөгөө нэг болгонд асуултууд байгаа. Гайхалтай бүтээгдэхүүн эрчүүдэд зориулахад бол би өөрийгөө бол бид нар өөрсдийгөө хайрладаг. Эрчүүдийг хайрлах цаг маань ирсэн байх гэж найдаж байна. За ингээд он бол үнэхээр онцгой ийм жил байх болно. Ингээд сюрпризээр дүүрэн 17 оноо амжилт бүтээл дүүрэн үдэж ирэх 18 оноо ирэх ирж буй 2018 онд нийт эрхэм хүндэт хайртай хэрэглэгч, үнэн хэрэглэгч нартаа дахиад Oriflame-ийнхаа сонгон хэрэглэгч байгаа ирээдүйн хэрэглэгч нартаагаа эрхэм хүндэт зөвлөхүүд, эрхэм хүндэт лидерүүд та бүхнийхээ хүсэл мөрөөдөл нь хүчтэй биелээсэй гэж чин сэтгэлээс бүсийн менежүүдийн зүгээс хүсэж байна. Хамтдаа түүхээ бүтээцгээе. Баярлалаа.